Дархангуул аймгийн Орхон сум 1980 оны үед хүнсний ногоо жимс жимсгэн тариалж түүгээрээ лаадсан бүтээгдэхүүн үйлдвэрлэн гадны улсууд руу экспортлогддог байсан. Харин хувьчлийн үед үйлдвэрэн зогссон. Тухайн үед үйлдвэрт ашиглаж байсан иргэд ногоо даршилдаг энэ технологио орон нутгатаа хадгалж үлдээд өнөөдөр сум аймгийнхаа хэрэгцээг хангаж байна. Эндээс тарьсан ногоогоо газар шимтэн дөрвөлцөй багра гэдэг ийм үйлдвэрүүдэд хүнс ногоо хангаад эдгээр үйлдвэрлэл явуулж Монгол улсын хэрэгцээ бас эдгээр хангаж л байгаа юм. Хүнс ногооны Монгол улсын хэрэгцээг хангах юм бол үлийн үлэмжийг төлөхөө барих. Нөгөө дөрвөн үйлдвэрлээ нөгөө нарийн ногоо гэдэг тийм зорилттар Монгол улс хангахаар ингэж ажиллах болох. Орхон сум шиг зам харилцаанаас эхлээд бүх зүйл нь бэлэн болсон ийм сумдад үйлдвэрлэлийг олноор байгуулах шаардлагатай. Ингэж байж хөдөө аж ахуйн салбар бүр цаашлаад улс хөгжих учраас Монгол Ардын мөрийн хөтөлбөрт энэ талын зорилтууд тусгагдсныг нэр дэвшигчд онцоллоо. Иргэд маань бол хэлж байна. За бид нар ингээ хөдөлмөр бүтээлээр өөрсдөө баялаг бүтээж байна. Тэгэхээр бидний баялагийг үн хөрөх тал дээр онцгой анхаарч өгчээ. Хоёр дахь нь энэ уул уурхайн баялагаас орж байгаа орлохоор одоо хөдөлмөр хийж байгаа улсуудынхаа бизнесийг дэмжих тал дээр бас онцгой анхаарч өгнө гэдэг ийм одоо хүсэлтийг тавьж байна. Монгол улсын одоо бүх сургуулиудаа хийм физик биологийн лаборатори гэдэг шинжилгээний лабораториудтай болгоё. Ирээдүйн инженер, технологч, зохион бүтээгчид нарийн мэрэгжлийн хүмүүсийг одоо бэлднэ гэсэн ийм зүйлийг тусгасан байгаа. Тэгэхээр бүх сургуулиудтай ийм лабораториуд байгуул. Орхон сумын тариаланчид өнгөрсөн онд 2 тэрбум гаруй төгрөгийн урамшуулал авчээ. Харин энэ жил урамшууллын хэмжээ 2 дахин нэмэгдсэн. Инженер хүнсний ногооны тариаллалт эрчимжиж, эрүүл хүнсээр дотоодын зах зээлийг хангах боломж бэхжиж байна. 5.8 тэрбум төгрөгний 2 тэрбум 100 сая буюу 45% нь шүү. 45% манай орхончууд авдаг. 151 аж ахуй нэгж иргэд ганцхан сум, Монгол улсын ганцхан сум нийт ноон урамшууллын 45%. Тэгэхээр тариалалтаа 2 дахин нэмж энэ бодлого цаашаа одоо доктортой үргэлжлэнэ. Хүлэмжийн аж ахуйг хөгжүүлэхийн тулд улсаас 5 тэрбум төгрөгийн төсвийг баталгаас гадна хөдөө аж ахуйн салбарыг хөгжүүлэх бодлого оновчтой байна. За цаашаа иргэдийн амьдралд бодит дэмжлэг болох учраас оновчтой бодлого шийдвэрийг үргэлжлүүлэх нь хамгийн чухал гэдгийг Дархангуул аймгийн иргэд тариаланчид онцллоо.